Birini canı var yürüdü. İşte var işte. Заримт нь уулзчлаа. 3-4 зөвшөөрч чинь. Чи өөрөө бичлэгээ мөнгө авсан бичлэгээ үз. Тэр он сарын доор мөн байна. Монголын хуулийн үндсэн хууль болон сонгуулийн хуулийг ноцтой зөрчиж байгаа. Энэ дээр бичсэн байна. Та нарын мөнгийг төлөвлөж гэмбэр утаат гэдэг дээр гэж байгаа шүү. Хуулийг чандараа уншиж байгаа. Баримттай байх хэрэгтэй. Угаасаа дотор миний зүрх байгаад юм чи би тгийг өгч хэлэх юм хааш юм чи мэт. Тийм байна. Харин тийм. Угаасаа л гарцсан л шүү дээ. Тийм. Энэ сонгуулийн сурчлагаа явуулах чинь ухуулах байр гэж хэрэгтэй байгаа шүү дээ. Ухуулах байр хэрэгтэй, машин дээрх хэрэгтэй. Энийг яриад бит орж ирсэн. Хаалгын мөрөн болгоцгаад орж ирсэн ярьцлаа. Тэгэхээр энэ хаалгын мөрөн болгоцгаад аваа. Та нэг л юм хариулт өгч. Хаалгын засч өг энэ. Хаалгын засч өг. Хаалгын засч өг. Би өдөр ярилцлагаанд ханаад өгч гисэн. Би хаалгын засаад өгөө.
Намайг мөнгөөгөө дөлөө хаалга идчихээ та нар. Засаад өгнө. Тантай хамт явжсэн хүн яасан бэ? Тэр ингээд баахан арайж телевиз зодоод байгаа юм чи тэр ойт өгч яахан тэр гараа явчихдаг юм байгаас айжчихэд. Ийм юм бид нар яагаад хаалга эвдэж зүхтаасан юм бол? яах юм гів гинт ороод ирсний төлөө ингээд бөө араа зүхтаа явчихсан гэж бүхэн дуужаан цагдаа эднэр наашир. Бид нар орж ирээд нэг тавх чамсааг байсан, нэг цааж уугааг байсан. Аав ээж ах дүүгээ яриа сууж байсан. Надад энэ танд хүн байхгүй, нэг давхар. Би энэ чинь бүр энтлээ орсон. Эднээс бүр хайж явж байгаад ирсэн байхгүй юу? Би хизээч тийм буруу бодол байхгүй. Би таны хаагаад ирлээ миний ах дүү. Ингээд би тэр чи би гээл юм ярьж байсан. Өөр юм байхгүй угаасаа. Орё. Хаалга уу дайдчих. Өгчээ. Таны ой дөрөн зарчиж. Ер нь л орж ирчихээ те ямар сохиан байгуулалтаа ямар үггэлгээр ингэж хүнийг ирүүр дайрч байгаа. уучлаарай гэчээ. Таныг 20 хэдэн жилийн дараа таны дүү чи өөрөө ч ингэж ирсэн юм шүү. Таныг түрээслэе гэж хэлсэн юм шүү. Үгүй ир тийм байхгүй. Би энийг хар новшаа хаашаа гэж би юм түрээсэл тийм. Үгүй би энд орж ирээд юм би чи юм номерыг ихэд надад нэг давхрын хамгийн боломжтой би өөрөө хайгаад ирсэн. Манайх байран кэндэж түрээслэх учраа байхгүй. Би одоо би чи бас зоккосны боловсралтай мэдлэгтэй хүн. Би тийм худлын хуурамч юмыг би хязгаарч хүлээн зөвшөөрөхгүй, төвчихгүй. Хэдэн гэрээ байгуулсан? Өнөөдөр миний авч байгаа дууцгаар нэг 60-70 бага баха. 60-70. Тэ. Чи одоо гараад өөрөө надгүй ингэ тойроод явчих хэрэг. Ард түмэнд көдөөний малчин биднийг намныг ийм кэдэн төгрөгийн тархийг хөөрдсөн маягта. Ийгж л одоо юм мөнгө тарааж эхэлж шít. Тиймгүй бол юм мөнгө бол таарсан үндэслэл байхгүй. Үнэхээр чадварлаг болохсоо энэ хоёр гişүү болж юмлаа. Нимхүү мэд сайхан хоёр шиг яг л тулгаагаараа тархиараа л гардаг асуудал шүү дээ. Ийм заваа мөнгө тараасан ард түмний тархийг хөөрсөн. Көдөөний ятсан малчинд нь авчгадгүй энэ над 100,000 төгрөгөө гэсэн мэлээ. Гэхдээ энэ дээр өгчихье гэсэн бодол байгаа. Энэ олон хүн ард түмэнд байгаа. Энийг бол ийм байгаа нөхцөлд чи одоо бидэн гэд бол шударгаар ирж байна. Энээс цааш өчнөө олон хүн байна. Энийг бол одоо ер нь талсан зогсоод одоо өөрийн хугацаанд энэ хоёр нөхрөөр даруй арга хэмжээ авахгүй бол энд одоо та мөнгө тараага явж байгаа энэ этгээдүүд төр хотоо арга хэмжээ авахгүй бол юу сунгуул биш заохрын сунгуул мөнгөний сунгуул болно гэж штэ. Төрөө чи 8 оноо сунгуул яалаа 10,000 төгрөг тараасан. Зүгээр одоо сунгуулийн тэр ажилтнаар бол зөндөө олон хүн авч ирчихсэн. Хашаа шингэний юраас суулгач гисэн. Ардын намын нөхдөд нь хөсгөлт нам гэж яасан тэр үед. Зүгээр ярьж явдаг. Энэ ашир. Энийг ингээгээд өгчөөсөн. Хэдэн бас энэ төр тэн төр явж аталж чинь зүгээр энэ тэнд хашаа болгоны зүгээр одоо көдөөний бидний амбар болгоны юраас суулсан нөхдөд шүү дээ. Ийгд мөнгө тарааж одоо гарч явчихад дахиад эргээд одоо яг 4 жил юу ч хийсэн байхгүй ард түмнээ бүтний ядууралд оруулчихад дахиад эргээд одоо 4 жил сонгогддог гэхлээр 100,000 төгрөгөөр 100,000 төгрөгөөр хөөраагаар хийчихсэн. Энд бол олон хүн энэнд бол хөөрдөж байгаа. Хөөж сүрэн ягараагаад мөнгөний мөнгийг манай угаад өгсөн байгаа юм. Мөнгийг бол за мөнгийг бол ингэж өгсөн байгаа. Энэ сууж сүрэн Күрлбаатар хоёрт саналаа өгөөрэй. Хүн хэлж болохгүй шүү гэж өгсөн байгаа юм. Тэгээ би өчигдөр энэ улаангамд ирэхлээр энэ 100,000 төгрөг байхлаар дахиад шин орж ирээд одоо энэ таны энэ алуунд мэдгдээд гэрээ байгуулсан юм уу? Гэрээ байгуулаагүй. Зүгээр шууд энэ 100,000 төгрөг өгч байгаа асуудал шүү дээ. Энд сунгуудын кодекс. Тэгээд эхлээд ингэж ирж эхлээ газараа зогссон. Тэгээд хоёр зургаар үлж ирсэн. Тэр Күрлбаатар чийж зүрх юм. Тэгээд урж ирээд дахиад наваад утсан. Тэгээд гараад ирсэн чинь гарч ирээ шууд юм мөнгө гэж яах. Мөнгө өгдөө шүү. Энд сунгууд зураараа энэ хоёр хүнийг дэмжээрэй гэ. Дэмжээ дээр нь күнсүүдийг ихсүүлж энэ нам дураараа гэж хэлсэн. Миний юу нэр. Тэгчээд тэр эргастийн дугаар гарын нэсвээр уулж чадсан. Ийм шудраг биш байна. Энэ одоо маань сунгуулыг мөнгөөр хөдөлж байна. За би улааны уяутал тэгээд цагаан жипс өгчээсөө. Тэгээ яг нам бит хоёр миний зэнэг баяр сайхан бит хоёр явжсэн. Тэгээд дуудахлаар харилгээд ирсэн. Тэгээ манай авгаах бол тэмнэн авгаах болгож яваа кавнд суусан тэгээд дуудахланд өгөөд ирсэн. Тэгээ самуу бол дахиад тэгэл ийгээд
ахын нэгэ намын сурталчилгаагаар явж байна гэсэн. Тэгэхээр тэгш бол тэгэх гэж хэлж байна. Тэгээ дахиад зүйлтэн дээр хүн болохоор яг хөө тэр хүн болохоор дараа яг намын сурталчилгаа гэж дахиад ирнээс хүн нэг бичиг гаргаж ирээд бид хоёрын нэр сураад яг хөө тэн дээр бид хоёрын өвг нэр хичүүлээд дахиад ресторан дугаар хичүүлээд дахиад гарын зүгээд тэгжэл нэг нөхөр нь бичвэл 100 сая төгрөг авч ирээд өгсөн. За яг хөө одоо жойжсөрн кэрлотойг одоо дэмжиж нам хамаахгүй кино мэднэр дэмжиж тэгсэн. Өдөглөд бид нэр тэд энэ үеийг авчих шуулд юм өгсөн. Тэр хамаа байхгүй л гэсэн. Тэгээд яг хөө тэр бид нэр бол тэгж явсан.